2015 онд дүүргийн урсгал болон төсвийн хөрөнгөөр гэр хорооллын дунд дөрвөн байршил тавтсан байж ажлыг шинжилж хийсэн байна. За тухайлбал Чингэлтэй дүүргээс өнгөрсөн оны гэр хорооллын хөшлийг дэмжиж хил болгон зарсантай холбогдуулж гэр хорооллын сул шороот хөрстэй гудамжнуудын хатуу хүчилттэй байгалийн чулуун автсан. Явган хүний зам тавих ажлыг 12, 13, 15, 16, 18 дугаар хороодод хийж нийтдээ 1.5 км автцамыг 1.3 тэрүүн төгрөгийн хөрөнгөөр хийжээ. Дүүргийн 12 дугаар хорооны цацлбар Нарантуул хоёр худалдааны төвөөс 13 дугаар хорооны сургуулийн 14 дугаар гудамжинд жижиг автцантай холбогдсон 381 м² байгалийн чулуун 501 м² эко хавтан бүхий хүчилттэй автцамыг Чингэлтэй дүүргийн төвчд үйлчлэх компаниас гүйцэтгэж ашиглалтанд оруулаад байгаа маа. Энэ шороо усаал буужгнаалын чус авч байгаа хүмүүс ч саваа таглал хүчгнээд байдаг гэсэн одоо тийм байхгүй шүү. Зам их шинжлэгцээ их сайхан байна. Одоо бол нэрэ санаагаар байдаг бол бүр гудамж алгал юм болгол гоё сайхан байна. Тэрээсээ энэ зам байхгүй байх чинь тэгэл ерөөсөө хашаа ороод чинь зүгээр хавардуул зүгээр нийл зүүн шороо л болдгий. Хөөгд затгинд гарах хэцүү байхгүй. Тэгээ одоо бол зам тавьчихсан сайхан болсон. Өмнө нь бол энэ чинь айгүй хэцүү байсан. Нарийнхан шороо ихтэй, тэгээ логон тов ихтэй машин бол ихт ороод өвддөг зам байсан. Сайжралгүй байдаг, сайжралгүй байдаг. Хамаагүй өөр болчихсон. Тэр нэг урууд дээр бол нилээ амар байсан чи тэгээ тэр нь бас хөөрхөн болчихсон. Ямар нэгэн нэгтэйхэн болчихлоо. Улс нийслэлийн хөрөнгөөр 12 тэрбум, иргэшилжиж ирсэн 1.5 тэрбум, Чингэлтэй дүүргийн хөрөнгөөр 1.3 тэрбум, нийтдээ 3.6 тэрбум төгрөгийн автсан байж ажил өнгөрсөн онд Чингэлтэй дүүргэд хийгдчихэ. Ийхүү явган замын ажилд 44 сая м² талбайд нийтдээ 2.1 тэрбум төгрөгийн ажил хийгдсэн бол төгчлөлтийн ажилд дүүргийн нийт 8 байршилд 389 сая төгрөгийн ажил хийгдчихэ. Харин гэрэлтүүлгийн ажлын хүрээнд 16 хороонд нийт 498 ширхэг гэрэлтүүлгийг 790.6 сая төгрөгөөр сорилуулж. За энэ дээдлийн айлууд чинь яг замтайгаа нийлцсэн юм орчин байсан. Одоо бол тэгээд шороо тоос босдог, тоосон цэр ихтэй. Одоо бол энэ иргэд бол маш сэтгэл хангалуун баяртай байгаа. Би хороогоо даасан замд их анхаарсан уу? Тий, ер нь бол дүүгийн хэмжээнд 2015 онд тэрбум 500 сая төгрөгөөр одоо гурван байршил дээр дүүгийнхээ хөрөнгөөр одоо анх зам тавьж ийн л дээ. Палестийнхаа замаас 16-р хороо хүртэл одоо бид 300 м замыг бас энэ байгалийн чулуу болон бетоны хөшөлтэй замаар хийж хөдөлгөж өгсөн байгаа. Баг сургууль цэцэрлэг баригдаж байгаа. Сургууль цэцэрлэг дүн бол хүүхдүүдээ хөвдөг. За тэгээд зам тавьрын аюул ослгүй байх хэвээр. Тэр хүрээнд бол бид энэ ажлуудыг бол хийж хэрэгжүүлж байгаа. Дүүргийн иргэд зам барих төвчлөлтэй ажилд итгэх санаалтаа оролцож, таван иргэн өөрийн эзэмшлийн хашааг татан явган замыг чөлөөлөн, явган хүн хүүхэд чөлөөтэй зочлох нөхцөлийг бүрдүүлсэн байна. Түүнчлэн цэслэнгийн автцсан байж ажилд 9.6 км автцам гэрэлтүүлгийг 12 тэрбум төгрөгөөр дамбаржаагийн цагдаагийн посттой уулзвараас шатвлынгийн шинэ уулзвар хүртэл 5 км автцам. 17-18 дугаар хорооны 7 буудлын уулзвараас Чингэлтэй эцэс хүртэл 3.3 км автцамыг өргөтгөх ажлыг тус хийсэн байна.